үндэсний хуулийн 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 дүрмжил Их Монголын сайн хөдөлсөний 809 жил үндэсний эрчил тусгай тогтнолоос эргээ мандуулсны 104 жил ардын өсвийн 94 жил үндэсний баян наадам улсын нэгдүгээр төв эмнэлгийн 90 жилийн хоол тус тус тохиолдолд хүн амын эрүүл мэндийг хамгаалах нөхөн сэргээ эдлэлхий хүчтэй чанарыг сайжруулах сургууль цуслаад хосдон хөгжүүлэх үйлсэд мэргэжил урчаал хураа зориг нь өссөн тус байгуулгын үе үеийн ажилтан наадам хаагчдын бичиг бүтгийг өндөрөөр өнгөж Монгол улсын эрүүл мэндийн ууган байгуулах улсын нэгдүгээр төв эмнэлгийг Сухатрын удамгоор шагнал сухаар Монгол хүмүүс өөрийн бие үр дүнд хамсаар байгаа. Баярлалаа.